Би нэг л асуултал хариулт авч чадахгүй яваад байгаа л да. Энэ юу гэхээр энэ төмөр замыг барихад засгийн газрын баталгаа гарах уугүй юу гэдэг асуулт. Уг нь тэр чиглэлд үйл ажиллагаагаа явуулж байгаа тэр зэсийн уурхаатай хүмүүс нь байна уу? Төмрийн уурхаатай хүн нь байна уу? Нөөцийн уурхаатай хүмүүс байна уу? Тэднэр нь өөрсдөө төмөр замаа бариулга л да. Өөртөө зээлөө. Тэр ордуудаа барьцаанд тавь. Тэгээд төмөр замаа хамгийн бага өртгөөр өөртөө бариул. Ийм л зүйл хэлээд би хариулт авч чадахгүй байгаа байхгүй юу? Яахаара тэнд хувийн компаниуд дандаа 100% хувийн эзэмшилт байдаг уурхаанууд дээр төр төмөр зам тавих хэрэгтэй юм бэ? Тэр тусмаа улсын үрийг нэмэх замаар. Өнөөдөр Монгол улс чинь энэ өөрийнхөө хэмжээгээр дэлхийд нэг номерт орчлоо шүү дээ. Одоо энэ төсөв хэлцэх үед ч тэр эдийн засгийн бодлогыг ярих үед хамгийн нэг номерын санаа зовж байгаа, тулгамдж байгаа асуудал бол энэ үрийн асуудал. Энэ үрийн асуудлыг яаж шийдэх вэ гэдээ яриа сууж байхад дахиад нэмээд засгийн газрын баталгаа гаргаж буй улсын үрийг нэмж төмөр зам барина гэдэг ийм бодлого орж ирвэл энэ болохгүй л дээ гамбатсаа та. Тийм учраас би юу гэж хэлж байгаа юм бэ? Энэ төмөр замаа бариа. Тэр төмөр замаар тэр зэсээ, төмрөө, нүүрсээ зөөх аж ахуй нэгжүүд нь нийлээд тэр төмөр замаа бариа. Өргөнөөрөө барина уу, нарийнараа барина уу, тэр компани аж ахуй нэгжүүд нь өөрсдөө засгийн газартаа саналаа ярьж байгаа шийднэ биз. Яахаар энэ дэр заавал засгийн газар баталгаа гаргах ёстой байдаг. Засгийн газар баталгаа гаргаад эхлэхээр л эн чинь тэр төмөр замын өртөг нэмэгдэж эхлэв шүү дээ. Улсын өр нэмэгдэнэ. Тэгээд тэнд нэг ахан хүмүүсүүд бизнес хийнэ гэж ингэ явчдаг. Өнгөрсөн 10 жил Монгол улсад төмөр зам баригдаг үлгэр яг дахиад давтагдах гээд байна л да. Тийм учраас гамбатсай та энэ тэр Женкогийн энэ албатуудаас салаад яаж энэ төмөр замд улс орн ийм өрийн дарамтанд орчихсан байгаа өнөө үед энэ төмөр замыг хурдан тэр хувийн хөвшлийнхний санал санаачлах дээр нь үндэслэж барих вэ гэдэг тал дээрээ л сайн анхаарч ажиллах хэрэгтэй. Тэгэхээр би өнөөдөр танаас хариулт авмаар байна. Ганцхан л хариулт. 1 тэрбум долларын засгийн газрын баталгаа гаргаж өгөхгүй гэдэг л зүйл хэлчих. Тэгвэл энэ чинь ямар ч хэлбэрээр хэлсэн би дэмжигд бэлэн байна. Ийм л хариулт авмаар байна. За гамбатсайда их тодорхой асуулт Хөрөл Батар гэж асуугаад байгаа шүү. Засгийн газар баталгаа гаргаж байгаа мүгүй гэдэг дээр л яэр. За. За гамбатсайд микрофон өгье. 3 номер. За Хөрөл Батар гишүүний асуултанд хариулъя. За нэгдүгээрт бол би санал нэг байгааг дэшлүүлэх хэлчих. Тэгэхээр засгийн газар баталгаа энүүн дээр гарахгүй. За энийг би хариуцлах цагаар хэллээ. За мэдээж хувийн хэмжлэгээр барина гэдэг нь өөрөө хамгийн оновчтой хямтхан ийм арга зам байна. Тэгээд ганцхан нэг одоо шахаа. Тайлбар хэрэггүй гарахгүй гэсэн ганцхан асуулт. Гарахгүй үгүй гэсэнд гарахгүй гэж хариуллаа шүү. За Батмөр гишүүн асуултаасав.